Сайн байцгаана эрхэм үзэгчдээ. Зүүн билгийн тулаан нэвтрүүлгийн шинэ зураг дэглэхэд бэлэн болоод байна. Евросын авиаснууд, далд ертөнцийн харилцагчд болон 6 дахь мэдрэхүйн чадвартуудыг нээн илрүүлж, хуурамч үзүр зурхаачдаас ялган салах зорилготой нэвтрүүлгийн зураг маань ард түвшинтэй албан ёсны эрхтэйгээр үзэгч та бүхэнд хүрэх гэж байна. Манай нэвтрүүлэгт олон арга оролцогч бүртгүүлсэн. Тэднийг бид яг одоо сорж үзэх гэж байна. Зүүн билгийн тулаан нэвтрүүлгийн эхний даалгаврыг хүлээн авч үзсэн үү? Нэвтрүүлгийн дурш хөтлөгч өнөр 2 та бүхэнтэй хамтдаа байх болно. Зүүн билгийн тулаан нэвтрүүлгийн 8 дахь цувралд өөрсдөө зүүн билгийн чадвартай гэж үзсэн олон 10 хүмүүс өөрсдийн зүүн билгийн чадварыг батлан харуулж сорж үзэхээр нэвтрүүлэгт бүртгүүлсэн юм. Удаан зайраг, зурхайч, үзмэрч, энергиэр мэдэрдэг янз бүрийн чадвар онцлогтой оролцогчид эдгээрийн жухам нь хэн нь үнэхээр зүүн билэгтэйг нэвтрүүлгийн даалгавруудаар сорж үзэх болно. Нэвтрүүлгийн хамгийн анхны даалгаврыг гүйцэтгэхээр оролцогчдод зураг авалтын талбайд хүрэлцэн ирээд байна. Зүүн билгийн тулаан нэвтрүүлгийн уламжлал болсон хаалттай хөшгөний ард байгаа зүйлийг тодорхойлох даалгавар. Нэвтрүүлгийн багийнхан даалгаврыг хөндрүүлж эд зүйлсийг таах бус үйл явдлыг таалгахаар шийдсэн юм. Зүүн билгийн тулаан нэвтрүүлгийн түүхэнд анх удаа хөшгөний ард байгаа эд зүйлийг бус болох үйл явдлыг янз бүрийн чадвартай оролцогчдод өөрөөр ингэсэн онцлогтой эд зүйлсийг ашиглан өөрчлөн хэлэх ёстой. Оролцогчдод бүгд өөрсдөө энэ даалгаврыг гүйцэтгэж чадна гэж үзэж байгаа. Үзэгч таач гэсэн энэ удаад өөрийн зүүн билгээс сориод үзнэ үү? Хаалттай хөшиг нээгдэх тэр мөчөд ямар үйл явдал болох вэ? Уламжлал ёсоор оролцогчдод 10 минутын хугацаа өгдөх болно. Тэд хөшигний ард болох үйл явдлыг хэрхэн мэдрэх бол. Оролцогчдод өөрсдийн тусгай арга хэрэгслээр даалгаврыг гүйцэтгэж байна. Зарим нь галаас энерги авахар оролдож байхад, зарим нэг нь хаалтыг нэвт харахыг оролцсоор. Даалгавар гүйцэтгэх хугацаа дуусаж эхнээсээ хариултан өгч эхэллээ. Энэ хөшигний ард алтан шаргал хувцсан болсон 2 хүн, нэг нь суугаад нөгөөх нь тойроод бүжигч юм уу? Ямар нэгэн хөдөлгөөн л хийгээд байгаа шүү. За энэ тайзны санаад их халуун дулаан энерги мэдрэгдсэн 2 хүний энерги. Гэхдээ 17-8 насны юм уу гэлтэй 2 охин надад бүжиглэх тийм юм мэдрэмж мэдрэгдсэн. Ногоон алга хувцастай. Зарим оролцогчдод нэвтрүүлгийн өмнөх цувралын сорилттой адил зүйл байгаа гэж үзсэн бололтой. Нэвтрүүлэг бүр дээр даалгаврын солих нь тодорхой юм. 2 эрэгтэй хүн жүжигсэн тоглолт хийгээл. Эрэгтэй хүн байна. Үжигсэн чинь тийм хөдөлгөөнтэй байгаар харагдчихсан. Охин ингээд нугараад байгаа юм шиг. Тэгээ нугалтаараа болохоор амтны дүр томраад хаалц юм болоо гэж мэдэрдэг. Уран нугараач юм уу, бүжигчин бол өлег болсон зүйл юм. Бид гадаа зураг авалт хийж байна гэдэг бол яавч энгийн зүйл бэлдээгүй нь лавтай. Эмэгтэй хүний энерги мэдрэгдэж байна. Нугараад байгаа мó нэг л дасгал хөдөлгөөн хийж байгаа нь мэдрэгдлээ. Энэ эмэгтэй бол маш их энергитэй нэр гарч байгаа. Залуу уран нугараач. 2 хүний үйлдэл байгаа хаа гэж бодож байна би. Нэгэндээ нэг юм өгөөд байгаа юм аваад байгаа юм уу? Тиймэрхүү зүйл харсан. Тэгээд ах энэ уул устай холбоотой болохоор энэ яг энэ дотор айгүйх төөгд айгүйх оруулж яа нэмэхэд яг тиймэрхүү юм харлаа. Их хуйлэрсэн ч юм уу тийм хурц хөдөлгөөн тий гол устай холбоотой юм нэг хүний хөдөлгөөнтэй холбоотой тийм зүйл болж ирсэн. Эрэгтэй хүн дөрвөлжин өнгийн улаан хайрцагтай юм авчирч тавина. Тэр хайрцагт дотор гурвалжин өнгийн юм байгаа. Энэ оролцогчин ярьж байгаа зүйлийг өөрөө ч ойлгохоо байсан бөгөөд нэвтрүүлгийн багийнхан ч ойлгож чадсангүй. Эрэгтэй хүн дөрвөлжин өнгийн улаан хайрцагтай юм авчирч тавина. Тэр хайрцагт дотор гурвалжин өнгийн юм байгаа. Хөшгөний ард зураг зурж байгаа эрэгтэй хүн байна гэж үзсэндээ. Дараагийн 2 оролцогч өнөөгийн нийгмийн тулгамдсан асуудлыг хөндсөн үйл явдал гэж мэдэрч байгаа бололтой. За ямар сайн хөшгөний ард болохоор нэг биш 2-3 өдрийн дүр зураг байгаа.
Тэгээд 2-3 хүнээс бүрдсэн тийм гэр бүлийн үйлдэл тэр гэр бүл доторх хүчирхийл ч юм уу тиймэрхүү зүйлүүдийг харуулж байгаад ямар ч нэг сахалтай эрэгтэй хүн бол байгаах гэж бодож байна. Миний урьдчилан харснаар ерөнхийдөө хүмүүсийн хоорондын харилцааны сэтгэл зүйн хөдөлгөөн залуухан хоёр эрэгтэй хүний одоо чинь хоёр хүний үйлдэлийг харуулсан зүйл байна уу даа гэж харлаа. Бас нэг эмэгтэй энерги хальт орж ирд гарсан. Ерөнхийдөө одоо бүтээн босголт гэж байдаг шүү дээ, тийм ээ. Ямар нэг юм бүтээн босгоод ингээд аваач тавиад буцаж аваад сууж босоод байгаа ийм хөдөлгөөний урьдчилан харлаа. Оролцогчид өөрөөсөө мэдэрсэн зүйлээ хуваалцсаар байна. Шүний ард хоёр эрэгтэй хүн байгаа өндлөг мэдрэмж төрсөн. Тэгээд дундаа ингэж уулзаад хоёр гараараа ингэж юм өргөд байгаа юм болоо гэсэн нэг тийм мэдрэмж төрсөн. Хэлбэр нэхэд нэг юм бөөрөн хийч биш нэг юм дөрвөл зөвтөд байгаа юм шиг нэг тийм мэдрэмж төрсөн дөө. Нэвтрүүлгийн даалгаврыг бэлтгэхэд хоёр эрэгтэй хүн оролцсон бөгөөд даалгаварт хэрэглэх хэрэгсэл дөрвөлжин 100 хэлбэртэй. Тэгээд тэр нэг хоёр эрэгтэй хүнийх нь нэг нь болохоор ийм цайвар шаргал царайтай юм шиг надад санагдсан. Баруун хөл нь их өвддөг хүн болтой юм шиг нэг тиймэрхүү мэдрэмж гарч ирсэн. Эрэгтэй энерги мэдрэгдэж орж ирсэн. Тэгээд яг тэр гар байнгын эсвэл юм хөдөлгөөн гар үйлдэл юм уу тал юм харагдаж орж ирээд. Даалгавар гүйцэтгэхэд гар байнгын ажиллагаатай оролцох бөгөөд гараараа удирдан чиглүүлнэ гэдгийг энэ хоёр оролцогч мэдэрсэн бол зарим оролцогч хэтэрхий олон үйл явдал нэг дур байгаагаар төсөөлөн харж байлаа. Дөрвөн үйл явцаас бүрдсэн тиймэрхүү зүйлүүд мэдрэгдлээ. Хамгийн эхлээд орж ирсэн юм юу юм бэ гэхээр надад нэг юм улаан өнгийн тийм хувцтай эмэгтэй хүн байгаа ч юм шиг харагдсан. Эхлээд тэрний дараагаар ингээс харваацсан баавгаач байгаа толгоогоо үл ялэг жоохон гэлжилгцэн. Тийм баавгаач байгаа юм шиг ийм харагдсан. Тэгээд ингээд ийм байгалийн түүхийн музейд байд юм шиг тийм харагд. Тэр ингээ их олон хүмүүсүүд хүүхдүүд хараад инээж байгаа юм шиг ингэж харагд. Дараад нь Монголын нэг өдөр гэж нэг зураг өгдөн штэ. Тэр шиг тэгсэн мөртлөө ийм гав дөнгөтэй тийм хүн байгаа юм шиг надад тийм юм. Эдгээр зүйлүүд л айгүйх мэдрэгдсэн. Нэг эрэгтэй эмэгтэй хоёр хэлнэх ямар нэгэн хөдөлгөөн хийн. Гэхдээ энийг бол гэгээлгэл гэдэг наамд хэлэхтэй. Одоо тийм хар бараа амиг тийм цагаан гэгээлэг болгосон ч юм уу. Тийм л дүр зураг харагдаж байна. Зам билгийн тулаан нэвтрүүлгийн уламжлал болсон хаалттай хөшгөний ард байгаа зүйлийг тодорхойлох даалгавар. Нэвтрүүлгийн багийнхан даалгаврыг хөндрүүлж эд зүйлсийг таах ус, үйл явдлыг таалгахаар шийдсэн юм. Хаалттай хөшиг нээгдэх тэрмүүчид ямар үйл явдал болохыг үзэгч та бүхэнд сонирхуулъя. Бид өмнөх 7 цуврал нэвтрүүлгийн үлэг болсон даалгаврын хэлбэрийг өөрчлөхийн тулд уулын шүхрээр буух зөвлөрийг энэ удаад бэлдсэн байгаа. Зам билгийн тулаан нэвтрүүлгийн түүхэнд анх удаа хаалттай хөшигний ард байгаа зүйлийг тодорхойлох даалгаврыг гадна задгаа талбайд явуулж байгаа билээ. Харин дараагийн оролцогчид хэрхэн хариулахыг сонирхцгоё. Хүний санаанд армааргүй тийм эрхтэй хүн л нэг тийм сандал юм тийм юм дээр суудсан. Тэнэ бид нэвтрүүлэгтээ хүний санаанд орохооргүй зүйлийг бэлдсэн. Шугурчин маань буулт хийх үедээ тусгай суудал дээр сууж байдаг. Үндэсний хувцастай ч юм уу ямар ч байсан юм жирийн хувцас биш тодорхой хэмжээнд бэлдсэн. Шугурчин маань зураг авалтанд зориулж өмсгөлөө Монгол дээдний загвараар хийлгэжээ. Дараагийн хоёр оролцогчийн онгод нь шүхүрчний нисэж буй үйлдэлийг том шуугаар төлөөлөн харуулсан бололтой. Хон бүр дээгүүр нисэн. Нисэх хөдөлгөөн ингэж хий. Далавчтай тэгээ хоёр хөлтэй юм босоо нисдэг тийм маш хүчтэй юмтай. Бусад оролцогчид ч гэсэн шүхрээр буух үйлдэлийг тодорхой хэмжээгээр дүрслэн мэдэрч байлаа. Нэг эрэгтэй хүн гарч ирж байсан юм хөлөө завлаас суусан. Тэгчээ дараа нь хөлөө живгээд тэгээ гараа дээш нь хоёр гараа дээш нь өргөөд. За энд эрэгтэй хүн байгаа. Дундчин өндөртэй, халмиг тайрамд өстэй, ямар ч байсан спортоор ямарсан мундаг хичээлдэг тийм хүн. Би ямар хүний хойноос нь харсан. Хөлийн чимээ сонсогдсон. Тэгээ гартаа уртсан барьсан байсан. Энэ хөшигний ард эрэгтэй хүн хөдөлгөөн хийх сууж байгаа чимшиг тийм чичрэлттэй хөдөлгөөнүүд бас харагдаад байсан. Зарим нэгэн оролцогч тун өвөрмөц хариулт өгч байлаа. Хөшигний ард бол жоохон эртний молдуур юм болоо эсвэл нэг тэмдэглэлт явдалтай холбоотой юм байна гэж хэлсэн. Костюм бинжектэй болтонтой 30-аас 40 насны орчим олонний танил тийм эрэгтэй хүн уцаараа оролдоод юм уу нэг юм оролдоо зогсож байна. Улс орны эв нэгдэл, улс орны баатарлаг үйл явдал, улс орны ял, мандан бадралт дэлгэцэн дээр гарах. Эрэгтэй хүн нэг хар юм үзээ сууж. Нэг хар юм өрөвлжин юм үзээ сууж. Юу хий одоо орчин цагийг хэлээр юу хий ийм хар юм ингээ үзээ сууж.
нэвтрүүлгийн оролцогчид өөрсдийн мэдэрсэн зүйлсийг бидэнтэй хуваалцлаа. Харин одоо нэвтрүүлгийн өргөл үе болох хөшиг нээгдэх мөч. Өөрсдийн чадвараар хөшигний ард маш олон үйл явдлыг дүрслэн хэлж байсан оролцогчид маань хоосон талбайг хараад гайхширч байх энэ мөчөд шүхэрчин ган тулга буулт хийснээр нэвтрүүлгийн оролцогчдын санаанд орохоргүй үйл явдал болж чадлаа. Шүхрээр нэг хүн Зүгдүүлээ. Бид нэвтрүүлэгтээ уулын шүхрийн спортын тамирчин ган тулгыг үрж оролцуулсан юм. Тэрээр энэхүү спортоор 8 дахь жилдээ хичээллэж байгаа. Оролцогчдын хувьд санаанд орохооргүй онцгой сорилт болж өндөрлөө. Бидний бэлгсэн даалгавар үзэгч та бүхэнд сонирхолтой байсан гэдэгт итгэлтэй байна. Оролцогчдын хувьд огт санаанд орохооргүй хүндхэн сорилт болж чадсан. Бид нэвтрүүлэгтээ аль одохоор хүндхэн хэцүү сорилтуудыг сонгон оролцуулдаг билээ. Ингээд нэвтрүүлгийн уламжлуулсан нэгэн даалгаврыг авахд бэлэн болоод байна. Нэвтрүүлгээ өргөжлөлөнгүүдээ авч үзсэн үү? Зун билгийн тулаан нэвтрүүлгийн сонирхолтой бөгөөд уламжлал болгон авдаг сорилт машинууд дундаас нуугдсан хүнийг олох даалгавар. Энэ удаагийн сорилтыг Mongolian Brothers H2 хамар машин сонирхчдын клубтэй хамтран бэлтгэж байна. Эр хүний тэнгэрлэг сайхан хүлгүүд эдгээрийн нэгэнд хүн нуух болно. Оролцогчдод тэр хүнийг бидэнд олж өгөх ёстой. Машинд нуугдах хүнээ бид хүний санаанд орохооргүй байдлаар бэлтгэхээр шийдсэн юм. Зун билгийн тулаан нэвтрүүлгийн түүхэнд анх удаа машинд хүүхэд нуух гэж байна. Намайг Ингэчин гэдэг би 3 дугаар сургуулийн 6-гийн би ангид сурдаг. Би бүжгээр хичээлдэг. Би Сүхбаатар нэрэмжит би бүжигчин болохыг хүсдэг тэмцээний алтан медалийг авсан. Нэвтрүүлгийн оролцогчид аль машинд хүн нуугдаж байгааг олохоос гадна ямар хүн нуугдаж байгаа талаар мэдээлэл өгвөл тэдний хувьд давуу тал болно гэсэн үг. Ингээд нэвтрүүлгийн зочин Ингэчин охиныг 26-27 дугаартай Сарлангийн жип машинд нуухаар боллоо. Даалгавар гүйцэтгэхээр эхний оролцогчид зураг авалтын талбайд хүрэлцэн ирж байна. За өдрийн мэнд. За өдрийн мэнд. Оролцогч насыг тод. Хоёрын дугаар 888. За. Бид бүхний өнөөдрийн гүйцэтгэх даалгавар манай төлөвийн уламжлуулсан нэгэн даалгавар байна. За. За энэ удаагийн даалгаврыг бид Mongolian Brothers гэдэг хайр машины сонирхч өндөр залуучуудын багтаа хамтарч энэ даалгавар бэлдэж байна. За. За даалгавар ойлгомжтой байх гэж бодож байна. Машинаас хүн болох хэрэгтэй байгаа. Өөрөөр энэ нийт байгаа машин дундаас нэг машинд хүн байгаа, бусдад нь хүн байхгүй байгаа. За. Ойлгомжтой тийм ээ. Тэгээд мэдээж тэр хүний талаар мэдээлэл өгвөл илүү сайн. За даалгавар ойлгомжтой бол даалгавар тоолжуулна. Би бас зүүдээ дагах уу эсвэл шууд одоогоор үзэх үү гэж бодлоо. За сүйтлээ. Зүүдэлсэн. За юу зүүдэлсэн юм бэ те? Тэгэд нэг жижиг тэрэгтэй явж байгаад нөгөөдгөө тавьчаад дахиад хөдлөө явж исэн чинь нэг нөгөөдгөө том саарл өнгөтэй жип болсон. Хөөхд нуугсан жип саарл өнгөтэй. Саарл өнгөтэй жип болсон байсан. Тий. За. Юу ч гэсэн үзье. Тэгээд зүүд одоо байгаа байдлаар тулгаж үзье гэж бодож байна. Оролцогч насыг дөрж хэцээд илдэн машин бүр дээр очиж хүний энергийг мэдрэхээр оролдож байна.
чанартай юм шиг. Эндээс үү? Юу гэмээр юм бэ? Үтгэн нэг хизүү байгаа юм шиг тийм. Сонь мэдээ. Энэ машин уу? Машин уу тогтоогсон уу? Чадсан юм? Эзэн нь. Аа. За машиныг үтчихлээ шүү дээ, тийм ээ? За. За зүүдэнд чинь бол яасан гэлээ? Зүүдэнд бол саарлангийн жип машин харагдсан. Саарлангийн жип машин харагдсан. За зүүдэнд чинь бол тийм байсан. Одоо энэ үтсээр яаж байгаа юм бэ? Энд үтсээр бор цайвар царай. Туранхай доо нуруулагдвал ямар ч хэрэгтэй юм байна. За. Юу гэдэг хэрэгтэй юм баах уу тэр нь одоо? Албаны ажилтай юм байна. Албаны ажил хийх үнэ? Тий. За. Бичиг цаастай холбоотой гэх юм. За тийм юм байж. За юу сэхлээ машин авах тийм ээ? Тэгээ. Энэ цагаан энэ одоо ямар юм гэх юм бэ? Үзмээ юу гэх юм? Одоо ч одоо үзмээ яа. Үзмээ яа. За. Энэ хоёр дээр юм л дээ. Энэ 26 27 энэ гурав дээр. Саулгийн зөвхөн жаргалын удаан гэж. Энийг л За та сонголтоо хийсэн бол хаалга онгоолгоод үзэж болно. За харуулсалтай энэ машин хоосон байна. За явтаа шаврыг үзүүлээ. За эндтэй байхгүй бол энд л байгаа. А? Энд нэртэй байхгүй бол энд л байгаа. Аль нь байгаа хаа? Энэ 26 27 байгаа. Энэ сард уу? Гэхдээ та сонголтоо хийсэн. За. За баярлалаа. Баярлалаа. Оролцогч насаг дөрж өөрийн сонголтоор буруу машин сонгосон. Хэрвээ зүйдээ дагсан бол нуугдсан хүнээ олж чадах байлаа. Бид 26 27 дугаартай саарлангийн жип машинд хүүхдээ нуусан байгаа. Харин одоо оролцогч Бадам гаруй даалгаврыг гүйцэтгэх болно. За өдрийн мэнд. Өдрийн мэнд. Баг зүгт мэдэн чи бас яг шашны албатай зөвлөө эсвэл зөв царайгаа хонд нь харадуулахгүй байна. Бөөг албатай тий. За. За таны үнд бүдхэн машинд хүн нуусан байгаа. Танд мэдээж өгдсөн ард мэ тогтцоо байгаа. Даалгаварт орж болно. За. За. Оролцогч Бадам гаруй машин бүрийн дэргэд сан тавьж нуугдсан хүний энергийг мэдрэхээр оролдож байна. Гай мэдэрсэн үү? Энэ машин энэ машин сонирхол татж байна. Сонирхол татж байна? Аа. Тэр юу гэсэн үг вэ? Зөмбөлөд чинь бууж байна эсвэл зүгээр сонирхол чинь татаад байна уу? Өнгөний үед их гоё өнгөтэй машин байна тий. Гүй энерги орж ирж байна. Энерги орж ирж байна. За энэ машины эзэн одоо эмч ч юм уу байж болно. За тэр сонголт. Тэр цэнхэр машин. Бүх машин. Энэ машиныг. Болж үзэх үү? Хоосон байна. Хараслаа машин хоосон байна. Тэр сонголт энэ одоо бүрдсэн байна тий. За. Хараслаа. Оролцогч Бадам гаруй хөхөнгийн хаамар машиныг сонгож сонголтоо буруу хийлээ. За өдрийн мэнд. Өдрийн мэнд. За өөрийгөө танилцуулахгүй юу? Намайг Баяржийн Дэмрэл гэдэг. Дэмрэл. За өөрөө болохоор нөгөө бөө муу юу эсвэл зөмбөл. Би зэр. Зарим хүн үү тий? За энгийн уцтай хөрдгүүд энгийн хүн байлж хараад байна шүү дээ тий. Би хүнсгэл идлээ ерөөсөө ил гаргаад идэв. Гаргаад өгөхөд тэр чинь онгуудыг хэл тэнгэрээ газартай дээдэл тэгээд болохоор тусгай хэрэглүүдэл гаргасан тий. Даалгавар дээр яг өөрхөн зөмбөл гаргасан. Ямар онгууд тэнгэр дуудахгүй. Дуудах шаардлагагүй тий. Энд байгаа машины дунд нэг хүн нуусан байгаа. Ямар хүн нуусан байна? Аль машин дээр нэгдэгэнд олж ирэх хэрэгтэй байна. Энэ олон гэж бодож байна уу? Үзээд алдъя. Үзээд алдъя. За. За бис нь үзээд алдъя. За. Яасан нэ? Дэмбэрэл хүн нуугдсан машины энергийг зөв мэдэрч байлаа.
Нэг эрэгтэй л юм байна. Эрэгтэй юм байна. За 30 гаруй насны. За. Өндөр намаараа наадахгүй. Нэмрэл 26-27 болон 50 TikTok машин дээр ахин дахин очисон ч эцсийн сонголтоо буруу хийлээ. Сонгоцсон. За л машин. Тэр машиныг 5005 гэсэн. Цэвэр машин сонгосон тий. Та бол орж ингүүтээ ерөөсөө зүүн талын машин гар талд гэл хэллээ шүү дээ тий. Тэгээд хамгийн хинээр татсан юм машин гэж хэлж байна. За таны сонголт. Энэ машин. Зарим үцүүд. За. За тэгээ. Хасан. Хасан бэ? Заарсалтай байна. Буруу машин сонголоо. Зүгээр. За. Баярлалаа. За баярлалаа. Дараагийн оролцогч цэнхэр машиныг сонгож байлаа. Магадгүй өнгөн нүдэн туссан байхыг үгүйсэхгүй юм. За сайн байна өдрийн мэнд. За өдрийн мэнд. Төмөрцөг. Оролцогч төмөрцөг. За. Чи дашуур өрцөө явж байгаа чинь дээлтэй хүн дашуур өртөөсөн шүү дээ. Болтойтой дашуур явж байгааг хараагүй юм байна. Энэ миний сонголт. За. Таны сонголтоо? Тийм. Даалгавар тэр болох өөр л ингээд чимэг болоо явж байна уу? Энэ чимэг биш. Энэ бол далдын зүйлийг надад сүнсний орон зайруу нэвтрүүлдэг. За. За одоо тэгвэл таны сонгосон зүйл чинь дашуур байсан байж. Одоо надад машин сонгож өгнө дөө. Ойлголоо. Танд 10 мэд хугацаа. Ойлголоо. За долоотоорой. Энэ хүний зан үйл, яс суртахуун характер бүх зүйл орж иж байна. За. Ерөнхийдөө залгавтар хүн байна. За. Энерги нь эрч хүчтэй буюу спортоор голдох хичээлдэг бололтой. За. Ар амьдралтай, гэр бүлтэй, намуухан, маш их сэтгэлийн эмоцтой хүн байна. За. Маш өндөр. Одоо энэ сүүлийн үед энэ хүнд их баяртай зүйл байнга тохиолдож байгаа. Энэ хүний амьдрал үргэлжил бартаатай замыг их сонгож ирсэн. Маш их ачааллын ард гарч ирсэн үр дүн нь маш өөртөө хэрэгтэйгээр өнгөрчиж гайхалтай. Яцхан өрсөдтэй. Нэгээс 2 хүүхэдтэй. Амьдралынхын хувьд тогтвол ерөнхийдөө нааш цаашаа байнгын хөдөлгөөнтэй хүн байна. Байнга спорт сонирхдаг гэж болно. За. За одоо тэгээс сүп гэх машин болчихлоо. Оролцогч төмөрцөцөг нуугдсан хүний талаар мэдээлэл өгөхдөө дэндүү дашаа буруу зүйлүүдийг хэллээ. Үнэ буруу мэдэрсэн тохиолдолд машинаас хүн олно гэхэд эргэлзээтэй юм. Гэхдээ нэвтрүүлгийн дүрм ёсоор машинаас хүн олох оролдлогыг гүйцэтгэх ёстой. 4, 6. За би орон зайтай холбогдлоо. Хүчрэхгийн нэрэг. Далттай холбогдлоо. Хүчрэхгийн нэрэг. За болсон. За, та машин сонгож байна. Хөнгөн энергитэй юм. Энийг сонголоо. Хөнгөн энергитэй гэдэг энийг сонголоо. Тийм байна. За. 5005 гэсэн энэ машин сонгосон. Зөв. За. Хаалганэлээ. Түүний хувьд машинаас хүүхдээ олж чадаагүй учраас даалгаврыг дуусгасан ч дахин өөр даалгавар гүйцэтгэхийг хүсэж байлаа. Харамсалтай нь хоосон байлаа. Тэгвэл машины хүмүүсийг тодорхойлж өгч болох уу? Боо шаардлахгүй. Тэр бол манай даалгаврын сорилт шүү. Алгалаа. Хамгийн гол таавал хүн хүндээ олох хэрэгтэй байсан. За. За баярлалаа танд. За баярлалаа. Дараагийн оролцогч тест сайхан. Өөр чинь ийм олон тойл байдаг юм уу? Тэ. Тэр олон биш ээ. Миний буудаг онгод тоглож байдаг. Онгодод өөр талтай гэсэн үг. Өөр талтай. За. Өнөөдөр айл онгодод болгох чинь. Онгод болохгүй. Болохгүй. Тэгс мэтлэг хилцээд бэлдэж байгаа л үзэндээ. Одоо танд бол 10 минут хугацаа байгаа. Цаг үл хэлсэн. Үзэж болно. Надад та эцээ ярилтал. За. Болно да. За. За. Тэд сайхан шууд л зураг авалтын талбай дээрээд хүүхэд нуугдсан машины өмнө хизэн дэлдэж эхэлсэн юм. дээр. За. Зураг авалтын үеэр хэд хэдэн удаа хүүхэд нуугдсан машины хажууд ирж байлаа.
Бод хугацаа байгаа тий? Бод хугацаа байгаа. Урд нь гэж машин сум олж ирсэн үү? Үгүй ээ. Тийшээ бол байхгүй. Ямар ч нэг бол ийм л ах шиг ингээл байна уу? Нэг эвгүй болоод яваад гисэн дээ. Эвгүй болоод тий. Тэр нь юу гэж ойлгох вэ? Гэтэ эндээс энерги ихтэй. Биш нэг татагдах юм байгаа тий. Татагдах юм байгаа даа. Тий. Харыгаа сонгоё дөө. Харыгаа сонгоо. Алдсан ч юм. За сонголтыг бол та өөрөө хийн. Би зөвхөн хаалгыг онгоолгож өгөх үүрэгтэй. За. Тэрээр хүүхэд нугдаж байгаа машиныг зөв мэдэрч ирсэн боловч эцсийн шийдвэрээ гаргахдаа гэв гинт өөрчлөгдөж огт өөр машин дээр очисон юм. Сонгох. За. Апрэ. За тун харамсалтай. Таны авсан машинд хүн байсангүй. Юу ямар хүн байсан бэ? Дотор нь би эрэгтэй хүн байна. Бас нэг хүүхэд харагдаад байсан. Би гайхаад байсан. Юу харагдаад байсан? Бас нэг хүүхэд ч юм уу. Тэ. Тэрээр өөрийнхөө буруу шийдвэртээ сэтгэл их л дундуур байгаа бололтой. Зураг авалтын талбайг орхих тун дурамчхан байлаа. Тэрээр хүүхэд байгааг мэдэрч байсан ч өөрийн мэдрэмж болон онгодын буулт хоёр нь зөрж байсан тул өөрийн хариултанд итгэлтэй бас байсан юм. Дараагийн оролцогч Эрдэнэбат нэвтрүүлгийн даалгаврыг гүйцэтгэхээр машин бүр дээр аман хуураа татаж үзэж байлаа. За энийг бол ихтэй хүн гэж бодож байна. За ер нь бол өндөр намаараа ер нь өөрсдөө чи энэ мэдээ төхөө. Ийм өндөр үнэ үү? Энэ өндөрдөө хүн байна. Надаас ямар ч өндөр байгаа. Өөрөөс өндөр. Надаас ер нь жоохон өндөрдөө жоохон махлагтай хүн. За. Хүн байна. 2 юм уу 3 хүүхэдтэй гэж бодож байна. Надад ерөнхийдөө саар хөнгөтэй машин байх магадлал айгүй өндөр юм шиг санагдав. Саар хөнгөн машин байх магадлал өндөрөө? Тий. Ер нь бол саар. За ер нь энэ 3 сар дээр тогтлоо тийм ээ? Ер нь энэ 3 сар дээр л байгаа гэж бодож байна л та. За яг аль нь байгаа бол бид хүүхдийг саарлангийн машинд нуусан байгаа. Ингээд тэрээр 3 саарл машин дээр нягтлан үзэхээр боллоо. Би ер нь бол анх орж ирээд 50 70-ыг ерөнхийдөө харсан. За. Тий. Тэрийг байх магадлал байгаа. Гэхдээ энэ хоёр дээр бас эргэлзээд байна. Энэ 3 дээр юм яалчгүй эргэлзээл байна л да. За. Та эргэлзээ гэсэн тайлах гэсэн өөр чинь зөв билэг тайлах хэрэгтэй шүү дээ. Тий. За энэ машин гэдэг. Энэ машин 2177 гэсэн машин. Тий. Дотор хүн байгаа гэж үзлээ тийм ээ. За таны эцсийн сонголт. Ийм. Онгоолох уу? Онгоол. За онгоолож үзье. Саарл машин байгаа гэж хэлсэн. Тий. Баггүй шүү дээ. Баггүй. Харин тийм ээ. Унаа гэж найдсан. Байх гэж найдсан гэсэн. Харамсалтай найдрал чинь энэ удаа алдлаа да. Эрдэнэбат машины өнгийг зөв тодорхойлсон ч эцсийн хариултаа буруу сонгож хүүхэд нуугдсан машины хажуу талын машиныг нээж даалгавар там бүтэрлээ. Харин одоо даалгаврыг Говьсөнбөр аймгаас оролцож байгаа Дашням гүйцэтгэхээр зураг авалтын талбайд хүрэлцэн ирээд байна. За өдрийн мэнд. Өөрөө танилцуулах. За Говьсөнбөр аймгаас оролцож байгаа 827 мандаттай Дашням гэж байна. Дашням. Тий. Говьсөнбөр аймгаас оролцож байгаа. Говьсөнбөр аймгийн ард түмний төлөөж орж ирсэн үү? Тий. Говьсөнбөрөөс л. За Говьсөнбөрөөс оролцож байгаа. За эн чинь рок хоцсон мэт одоо танаа онгод тэнгэрч рок мок сонсох уу? Өөр ээлсээр сонирхол. Өөрөөр сонирхол тий явцалж байгаа л тий. Өөрөө бөө гэсэн үг үү? Бөө. Зайран гэсэн үг. Зайран. Онгод тэнгэр оруулдаг гэсэн үг. За онгод тэнгэрч юм ийм рок хоцсон шүүдэг. Өөрөө яг сонирхлоор болохоор хамаагүй өгдөг юм тий. За. За өнөөдрийн даалгавар бол машин сумалах даалгавар байна. Бидэнд хүн олж өгөх хэрэгтэй байгаа. Хүн олж өгч чадна ч бодож байна өөрөө. Үзэндээ. Үзэл алдах. За үзье хоёлаа. Өөр чинь би 10 минут хугацаа өгнө. За. Энэ 10 минут хугацаанд надад нэг машин сонгож өгөх хэрэгтэй байгаа. За. Сонгосон машин чинь би онгоолгож өгье. Хоёр юм уу тийм 3-ын тоо гараад тэгээд нэг юм
тийм үсэрч байгаа арслан юм уу бар гарах уу тийм хөө хажуудлах гэх тиймэрхүү тийм үсэрч байгаа тийм бар талын юм айгүй харагдаж орж ирээд танд айгүй их тийм гэгээлэг талын юм уу тиймэрхүү орж. Зураг авалтын багийнхан бид гадаа хүйтэн байгаа тул зочин ингэжин охиныг барын ирээн аяны хөнжлөөр хучсан байгаа. Тийм бар ирээн ч юм эсвэл нэг тиймэрхүү бар ирээн хуцтай. Бар ирээн ч юм тийм айгүй тийм хүчрэх тал юм айгүй хуцтай. За тэгээд тийм нэг логорхоо зүйлийн ч юм уу нэг юм өсөрж харайсан тиймэрхүү бас их айгүй харагдж орж ирээд байгаа юм. За оролцогч маань хүүхдийн эрч хүчтэй бүжиглэж байгааг мэдэрч байгаа бол л та. Хүнд эсвэл тийм айгүй тийм тусрахыг зүйл юм дэл айгүй яг бүгд нэг тийм нэгэн ижлэхээ энергитэй нэ жоохон тийм заримаас энэ хоёроос ихэд арай жоохон илүү тийм төлхөө тийм жоохон тийм сайндлын энерги бүр илүү нэг хүчтэй мэдрэгдээд. Энэ одоо шар хоёр. За мэдрэгдээд байна. Яг хоёрт чал байна. Хоёрт чал байна. Тий. За нэгдүүлвэл энэ тэгвэл оролцогч маань тун ойрхон ирээд байна. Энэ хоёр машины нэгэнд хүүхэд нүгцэн байгаа. Харин дээрээ сонголтоо хэрхэн хийх бол? За би наад машин ч сонгож байна. Аль наад гэж энэ машин сонгож байна. Энэ саарл машин. Тий, саарл машин. Уг нь эндээс ийд байхад саарл машин нэ сонгож. За таны эцэг сонголт. За. Аль машин? Саарл машин. За саарл машин гэсэн. Ямар хүн гэлээ? Эрэгтэй үл хүүхдээ гэлээ? Хүчрэхэг тийм би эрэгтэй юм болоод байгаа. Ерөө хүчрэхэг талаа болохоор жоохон энергийн талаар нэг өөр л би тэгэж. За. Энэ сонголтыг ингэж бодлоо. Хүлээж авах уу? За. Үзгүй. Үзье. За, би холоос ирсэн биш. Гой сүмбэр ангиас ирсэн. За, одоо гой сүмбч таныг бол таачаасаа гээд олчоосаа гээд найдаж байгаа хэрэг чинь тийм ээ. За. За, одоо энэ машинад харилцаа сонгоё. Үзье. Сайн байна уу? За. Замраа энэ одоо даалгавар бид хүн хэний цаанд орохгүй байх гэж бодоод хүүхдийг сонгосон байна. Аха. Төлөв оролцогчдын хөгжлөн дандаа олонний танил хүн байдаг болохоор том хүн, эрэгтэй хүн гэдээ ярьдаг. Тэгвэл энэ одоо бид нар даалгаврыг хөндрүүлэх үүднээс зориуд энэ охиныг сонгож оролцуулсан. Аха. За ямар ч үсэн ирэм барын ирэм гэдсэн ингээд бишок байгаа. Бишокын дотор хөтөн байгаа учраас бишокын дотор оролцсон барын ирэм гэдээсэн энийг харсан болов би хөдөө бодсон. Хүүс нь бол зүрхлээ. Гэхдээ ячаас машин орлоо тий. За баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. За амжилттай дараагийн даалгавар. За. Юусэн хадаас ирсэн сольцоо ажиллаад бүтээчлээ. Аха. Гэхдээ дараа нь маш олон сольтууд хүлээж байгаа. За баярлалаа. За баярлалаа. За оролцогчид дашням машина зөв сонгож даалгавар гүйцэтгэж чадлаа. Азар олсон уу? Зөв билгийн чадвараар олсон уу гэдгийг дараагийн даалгавруудаар сорж үзэж байж л мэдэх болно. Нэгэнт оролцогч машин олсон тул дараагийн оролцогч зураг авалтын талбайд ирэхээс өмнө нуугдах машиныг өөрчлөх ёстой. Одоо харин хүүхэд нуугдаж байгаа машин бол баруун талын игнэний 2 дахь хаамарт байгаа. Дараагийн оролцогч харин олж чадах болов. За өдрийн мэнд. Өдрийн мэнд. За өөрөөсөө танилцуулаач. Намайг Мандуха гэдэг. Би ер нь далд бүх зүйлийг судалдаг. Тэгээ сүүлийн 3-4 жил бол идэвхтэй яг мэдрэмжээ хөгжүүлж олон хүмүүст туслаж байгаа. Энэ чадрыг өөрөө сурсан гэсэн үг үү? Үгүй ер нь бол төрмөл байглаас заяасан аяас гэж боддог. Дээрээс нь тэр тухайн хүний өөрийнх нь хичээл чармаалт байгаад тэр зүйлээ илүү хөгжүүлэх боломж байдаг. Өөр бол ямар нэгэн онгот өнгөр өнгөт таарчдаг бол юм биш. Ер нь би байгаль дэлхий тэгэл даалт бүх зүйлийг ерөнхийдөө шүтэж харилцдаг. Нүснэ бөө зайран бол биш. Биш. За өөрөө яг зүүн билег тал тухамсраар л асуудал шийддэг байх нь шүү дээ. Зөв. За тэгвэл өнөөдрийн даалгаврыг өөрчлөн таарсан даалгавар авах гэж би хөдөө бодож байна. Машин суу олох даалгавар. Энд байгаа яг 10 машинаас хүнтэй машиныг бидэнд олж өгөх хэрэгтэй. Даалгавар боломжтой тийм ээ. За танд 10 минут хугацаа байгаа. Танд амжилт хүсье. За. Даалгавар хийж бол. Тод өнгийн машин болвол гэж хурж ирэхэд ерөөхдөө мэдрэгдсэн л тээ. Тод өнгийн машин да? Тий. За. Яг иймэрхүү өнгө бол харагдчихсэн. Хурж ирэхэд бол энэ өнгө байсан. Өмнө нь байсан хүн бол бараа өнгийн машин байсан баха. Байдлаас өссөн гэж үү?
Тэ бараа өнгийн машин байсан баг. Одоо салсан болол хэрвээ. Яагаад гэж бодов? Яг зүгээр тийж мэдрэгдсэн л. Энд миний анхны мэдрэмж бол би энэ машиныг нааш ирж байхдаа юм хөөхөнгийн машин харсан. Тийм том. Тэгээд тоон ч гэсэндээ бас тэгдэг орсон байх боломжтой. Би энийг бол сонгож магадгүй. А дээрэс нь бас энэ айгу энэ байж болох юм. За энийг $50 гэсэн дугаартай саалын машин. За хоёулаа тэгвэл хаалга монгол хэлсэн дээ. Таны сонголт зөв буруу гэдэг таарэ. Машин хаасан байна. Дараагийн оролцогчид даалгавартан өдөрсээр л байлаа. Дуун тэргийн насны тийм эрэгтэй хүн байгаа юм шиг. За. Энэ харах. 1771 тий. 17. Харин машин. Онгоолох уу? За өдөр хамтдаа хариултыг харъя. За арансалтай энэ машин байсангүй. Зарим нэг нь зураг авалтын талбайд удахыг хүсэхгүй байгаа бол л шууд л машинаа зааж байлаа. Цагаан машин. За олцоос өмнө дээр цагаан машин сонгосон. Манайд ганцхан цагаан машин байгаа. Үхий хаасан шүү. Зан сарл. Аль 26-27 гэсэн дугаартай саал машиныг сөгтөржмаа сонголоо. Сөгтөржөө сонголцсон бүрэг хамтдаа шалгая. Боруулаа. За араншилтаа буруу байлаа. За энэ тал юм шиг байна да. Яса? Энэ тал байна да. Энд байна. Шууд уу? Зөвхөн 30 секунд боллоо шүү дээ. Шууд уу? Шууд. За оролцогч шиг сайхан манай төрлийн хамгийн хурдан даалгавар үзсэн оролцогч болж байгаа шүү. За ингээд өвшингийн шалгасан хэдүүл хамтдаа нэг сайхны сонгосон цагаан машин. Хүн байгаагүй. Шулгацгаа. Сап. Баггүй наа. Байсангүй. За харамсалтай байна. Энэ даалгавар хүчтэй бол юу гэж бодож байна? Ер нь бол чаднаа л гэж. Чаднаа л гэж бодож байна. Тийм. За шууд хэлэх юм эндээс шууд яахгүй аль машин гэж бодож байна. Би болоод энэ тэр цагаан хоёр. Цагааны тэр 50 70 тэр. За саал машин тий. За. За даалгаварт орох уу? За. Даалгавар үзэх 10 минут хугацаа өгнө. За. За даалгавар хэлсэн. Эрэгтэй хүний нэрийг амар их орж ирээд байна. За. Ийм хар одоо дааван дотор бас юм бооцсон давхар хүмүүсээ бөөр нь амар их өвддөг хүн гэж учраад. Тэгээд энерги нь болохоор энэ шар өмнөх хүн энэ шар дотор хийсэн байсан. Надад болоо энерги яг энэ хоёр талаас л айгүй орж ирээд. За. Надархуу өндөртөө. За нэг 28 гээ хэлчихээр. Айгүйх юм хар уутан дотор багилцсан юм л айгүйх орж ирээд байгаа юм. За тэр машиныг сонгоч та. 50 70 саарлангийн. Тий. Камер машиныг сонголоо. За. Хариулт ойлгомжтой. Ойлгомжтой. Машин хоосон байлаа. Та надаас даалгараг үзэж чадсангүй. За. За өдрийн мэнд. Хэмбэлээ хөргөөс танилцуулаач.
812 дугаартай төгсөрдөн байна. За. Хэнгэр барьсан байхад удан гэсэн үг улаач. За. Монгол тэнгэр аваад хэдэн жил болж байна? Одоо 4 дахь жил. 4 дахь жилдээ. Бас нэлээд гайгүй туршлагатай болсон байна шүү дээ. Онгоц орох гэж бишсэн. Онготой хилээг орсон. Хилээг орсон. Тийм үү? Мэдээд уурлах уу? Үгүй юу гэж уурлах вэ? Мэдээж хэрэг дийм тусаа өгөх гэж хичээг байлгүй дээ гэж найдаж байгаа. За манай нэвтрүүлгийн хамгийн сонирхолтой даалгавар машин сүн олох даалгавар. Даалгавар ойлгомжтой. 10 минут хугацаа өгнө. Энэ 10 минут хугацаанд л олно да. За явах уу? Зураг авалтын үеэр гинт оролцож төгс эрдний хиц тойг нь газар дунсан. Сайн харвал түүний тойг нь хүүхэд нуусан машин руу чиглэн харсан байна. Энэ машиныг гэж үзлээ. За. Оролцогч төгс эрдэн байна. Энэ сард машиныг сонгосон байна. Хамтдаа хариуг нь харцгаая. Тасааргач биш юм тийм ээ? Тийм ээ. За арансалтай. За гэлаалаа. За баярлалаа. За амжилтсан. Даалгавар гүйцэтгэхээр зураг авалтын талбайд оролцогч шинэ баяр уралцсан ирлээ. Эхний даалгаварч амжилт хүсье. Танд 10 минут хугацаа. Ингээд. Ингээд тойроод явж байгаа чөлөөтэй. Талбай таны мэдл. За яаж вэ? Энийг сонглоо. Энэ хар машиныг. Тий. Бусд нь байхгүй. Тий. Яаж мэдчихэв тэрийг одоо? Одоо өөрөө ингээд мэдрэн гэсэн үгтэй. Гэтэ аюу хэцүү байлаа. Мэдрэн гэдэг бол энэ машин тэгээд итгэлтэй байна уу? Тий, итгэлтэй. Хамтдаа онгойлгож үзэх үү? Тэхөө. За. За ингээд оролцогч шинэ баярын маань сонгосон машин. Өөртөө итгэлтэй байх шүү. За итгэлтэй өгөн хамтдаа үзье. Вау, сайн уу? За баярлалаа. Баярлалаа. За энэ амжилттай. Таалар гүйцэтгэлээ. Үнэхээр мэдэрсэн үү, яаснаа таасан уу гэдгийг хэлж мэдэхгүй ямар тааш таалар бол бас сайн гүйцэтгсэн гэж Мэдээлэл мэдэрсэн. Гэхдээ дундуур нь яваад бол энергийн хүүхдийн энерги шал өөр байдаг л да. Тэгээ дундуур нь яваад үзэхэд бол амар хэцүү байсан. Энерги ингээд солилцоод маш олон хүний энерги байгаа штэ. Энд чинь тэгээд олохтой юм хэцүү байлаа. За. За явцаас гайхамшигтэй. Гайхалтай. Баярлалаа. За дараа даалгач амжилт хүсье. За баярлалаа. За баяртай. Тэрээр маш богино хугацаанд хүн нуугдсан машиныг олж чадсанаар энэ удаагийн даалгавраа амжилттай дуусгалаа. Дараагийн оролцогч зураг авалтын талбайд ирэхээс өмнө нуугдах машиныг өөрчлөх ёстой. Одоо хүүхэд 50-70 дугаартай саарлунгийн хамар машинд байгаа. Дараагийн оролцогч харин олж чадах болов. Шарынгийн машинд. Шарл тусаад. Угаас өмнө тоодлохоо тэгээд тусаад байна уу? Эсвэл Үгүй өөртөө л танд л мэдэрч байгаа л мэдрэмжээрээ. мэдэмжээр. За. Таны харилцаа бүрэг хамтдаа үзье. Алдахад бол хараас үзүүл байхгүй. За арилт ойлгомжтой. Машин хоосон байна. Тэгэхээр энд та даалгаврыг үзэж чадсан гоо. 6274 Сарынгийн ханд. За шууд. За арилтын хамт таарэ. Шар 6274. Тий. Хонголох уу? Харах
харах уу? Харна да. За ирлээ. За шатайл тогтгоо. За ингээ орцогч Батцуулын сонгосон машин. Шар өнгийн хаймар машин. Харамсалтай хоосон байлаа. За баярлалаа. За. Тал руу өссөн баярлалаа. Энэ шар машин шууд уу? Эртөө юм баа. За оролцож Батэлгэр шууд гарч ирээд шар өнгөтэй хаймар машинд эртөө юм баа гэж утсан байна. Царилт нь хамтаарай. Заарсалтай байсангүй. Зарим оролцогчдын хувьд машинд хүүхэд нуусан нь их л хүнд даалгавар байсан бололтой. Нэг сөхөд үтчихье. Итгэлтэй нөө. Итгэлтэй нөө. Энэ хоёр машин дээр л яваад байна л да. За тэгвэл таны сонгосон сонголт үнэн зөвийг хамтдаа шалгая. Заарсалтай энэ машинд байсангүй. Феникс. Цагаан өнгийн машин. За оролцогч Батгэрлийн сонгосон машин цагаан өнгийн хаймар машин байлаа. Хас байлаа. Тийм машин. 50.5 гэсэн хөвгтэй машин. Нэхо. За нээж үзье. За харамсалтай хоосон байлаа. Оролцогч бат зөргөө зургийн талбайд ирж хицээд илдэн машинд нуугдсан хүнийг олохоор ажиллаж эхэлсэн юм. Оролцогч Батцорог маань 50-70 дугаартай Саарл өнгийн хаймар машин сонгосон. Өөртөө л итгэлтэй байсан. За. За. Ямар ч байсан машин бол зүг боллоо. Хүнээ жоохон зөрүүлэх шиг боллоо шүү дээ. Чарж ирээд. Санаанд орсон. Мэдээ. Бод нэмэгтэй гэж орж ирсэн. За ямар ч байсан машин боллоо. Энийг азар болсон уу? Үнэхээр мэдээд болсон гэдэг одоо би бол хийж мэдэхгүй байна. Тэрийг бол дараа даалгавраас бид өхөн нэгтэл шалах боломжтой тийм ээ. За юусэн танд баяр хүргэе. Та даалгаврыг үзтгэлээ. За дараагийн даалгавар төр баяртай. Та явж болно. Баярлалаа. Тэрээр маш богино хугацаанд хүн нуугдсан машиныг олж чадсанаар энэ удаагийн даалгавраа амжилттай дуусгалаа. Зүүн билгийн тулаан нэвтрүүлгийн эхний хоёр даалгаврыг оролцогчид маань гүйцэтгэж дууслаа. Ямар ч тач 3 оролцогч хүүхдийг олж чадсан. Энэ бол нэвтрүүлгийн дундаж үзүүлэлт. Харин одоо нэвтрүүлгийн дараагийн дугаард оролцогчдын маань илүү хүндхэн сорилтууд хүлээж байгаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.